Тулгымцсан асуудал мөн үгүй мөн л дөө. Сэдвэн зөв үгүй зөв. Гэхдээ хуучлагдах асуудал гэдэг л ийм л юм байгаа юм. Зөв ёс зүйтэй хүн байх тухайн асуудал бол үлгэтэй байхаас эхэлдэг баха. Тэр гэр бүл ажил амьдралын орчин төлөвшдөг. Тэрнээс ш хуулиар хим хэмжээ тогтоогод бий болгодог баха. А ер нь бол хоёр арга замыг л дэлхийнэд хэрэглээд байгаа юм. Боловсруулаад дамжуулж хийж байгаа. Тэм учраас тэр боловсруулалтын хөтөлбөр агуулгад нь байгаа гэдэг та би бол санал нэг байна. Бага тэрэнд нь хийгээд ингэж явах шээ. Хоёр дагарт бол соёл урлаг хэвлэл мэдээлэлээр дамжуулдаг. Одоо л бид нар чи ингээд оройн цагаар нэг тийм гадны кино үзээд шүү дээ. Энийг л өөрчилж хэрэгтэй байхгүй да. Тэм учраас одоо тэр соёл урлагийнхаа юу хийж явах ёстой, яаж явах ёстой, аланд мөнгө өгж явах ёстой юм гэдэг юм нь одоо тэр салбар хуулиудад нь ягаад. Жишээлбэл та бүхэн ингээд урд төрш, хойд төрш очвол дандаа байлдантай кино гарч байгаа. Нэг нь японочдоо байлдаал, нөгөөдөл нь бол одоо нацистуудтай байлдаал. Тэр чинь хуулинд хийж өгөхгүй шүү дээ. Тэр чинь хийж өгөхгүй. Хара хайрцагны бодлогыг чинь хуулинд хийж өгөхгүй. Ийм л юмнууд байгаа юм. Тийм учраас бол энэ одоо ёс зүйтэй байна гэдэг бол албадлагаар хийдэг биш, амьдралын явцад нь энэ одоо хийдэг идэ гэж. Тэгээ би гişүүтэй ялангуяа сая баяр сайхан гişүүний хэлсэнтэй санал нэг байна. Төрийн төшөөд өөрсдөөсөө эхлэх ёстой гэж. Үнэн шүү дээ. Бид сонгуулиар гарч ирэхдээ яадаг вэ? Хүссэн юм бүрийн амлна. Мөнгө тараа. Орж ирчээд мөнгө тараа. Бэлэнчих сэтгэлгүй бий болгоно. Ард түмний хөдөлмөр ирэх зорлог болж амьдр зөв хүн бай гэж хэлхийн оронд өөрсдөө ингэж байж байгаа шүү дээ. Тэгвэл эндээсээ хүртэл бид нар эхлэх хэрэгтэй. Ер нь амаараа зөв хүн үйлэрээ чөтгөр байж бид болохгүй шүү дээ. За доосрын хүшүүний минут. Доосрын хүшүүний минут. Тийм учраас энэ мөнгөний нийгмийн үед бид өөрсдөөс эхлэх хэрэгтэй. Их хурлаас эхлэх хэрэгтэй. Тэр сонгуулиар яасан чи тэр шудраг асаа, тэр оюутлын гэрээг засна гэсэн шигэ байж чадах хэрэгтэй. Тэхийн бол аяндаа энэ нийгэм чинь зүй явна. Толгой нь өтөөд байх юм бол, толгой нь муу байгаад байх юм бол угаасаа явахгүй. Тийм л учраас энэ сүүлийн 30 жил чинь ёс суртахууны дараадл дээрээсээ бий болсон байхгүй юу? Ард түмнээсээ биш. Тийм учраас би бол харин өөрсдөөгээ засаад явчвал дээр баха зүгээр заавал ингэж хууль муйл гаргаад одоо юг хөвдөл гэж ингэж бодож. Энэ бол амьдралын явцад би болдог юм эдээ. За санал зүндээ хариулах шаардлага байна. Хамгийн гол нь хариулах. За олон зэргийн юм бол. За санал хэлээд тэгээ тавасран биш ба. Энэ 76-аас л ёс суртахуун шудрагаас эхлэх хэрэгтэй гэж зөвлөдөө. Энэ танхимаа шудрагаас эхлэх хэрэгтэй гэдэгтэй яг адилхан энэ танхимаас л энэ сэтгэл зүрхний боловсрал эхлэх ёстой л да. Тэгэд энэ нийгмийн шудрагаас ёс суртахуун энэ зүрх сэтгэлийн боловсралын манлайлал нь унаас уус төрчтэй байх хэрэгтэй. Тэр чинь энэ ард иргэдийнхээ итгэлийг хүлээж төр төшөлдсөж байгаа энэ 76 хүн бол нийгмийн манлайлал байх хэрэгтэй л да. Тэр энэ чиглэлөөр бид нар одоо ингээд энэ 76 гишүүний асуудал биш, энэ сэтгэл зүрхний боловсролын асуудал бол одоо Монголын 3.2 сая иргэдийн асуудал, төлөвшлийн асуудал, боловсролын асуудал, их олон асуудалтай энэ нэг цогц асуудал юм байна. Тэгэхээр хууль гаргаад хэрэггүй гэдээ хэлчих шиг боллоо да. Олон гишүүд бол харин одоо хууль байх нь зөв юм байна. А гэхдээ амьдралд нийцсэн хууль байх ёстой гэж энэ зарчим. Тэгээ дэлхийн улс орнуудын энэ чиг хандлага чинь өөрөө ингээд ийм чиг хандлага руу явчлаа шүү дээ. Тэгээ бид нар өөрөө бас энэ хөрсөр сайтай ард юм уу? Ёс суртахуун сайтай ард юм уу? Төвдүү төртлөний хэсэг монголчуудыг монгол гэдэг үг хүн сайтай гэсэн үг гэж орчуулдаг байсан гэсэн шүү дээ. Төвдөд монгол гэдэг үг хүн сайтай хүн гэж орчуулдаг байсан. Гэтэл өнөөдөр яг энэ тодорхойлолтоор бид нар тодорхойлж чадахгүй юу гэдэг ийм цаг үед бид нар амьдарч байна. Эн дээр бид нэг дүгнэлт хийж үүссэн нөхцөл байдал дээр дүгнэлт хийж авсан алдаа дутагтлаасаа бид нар сургамж авч ингээд энэ чиглэлдүүл ард иргэдийнхээ сэтгэл одоо энэ санаачлага үйлдэлүүдийг л энэ чиглэлдүүл бид нар хандуулах ёстой гэж ойлгоод байгаа. Хүн бүхэн хэлсэндээ үргэх ёстой. Амласнаа хийх ёстой. Үг нь хэлсэн үг нь үг байгаад үйлдэл нь тэтгэврийн үйлдэлтэй байж болно. Yeah.
За дараагийн төр болохоор батнаа гүшүүнээ санал үнцэн дэлж юм чи. За одоо